Дайцаа аваад гал амгаал нэгээд замгаа 2-3 удаа татаад аюулгүй зүг рүү чиглүүлж гох дараа цэцэн зоожлоод зэвсгээ тавина. Галт зэвсэг эзэмших сургалтыг хариуцсан алах мэргэжилтэн хошууч Бат Цэрэн галт зэвсэг эзэмших яг энэ сургалтын хүрээнд ийм Монголыг холбосон надад бол их амар санагдлаа. Иргэний болон харуул хамгаалалтын зориулттай галт зэвсэг эзэмших, ашиглах, хадгалах, аюулгүй ажиллагааны сургалтыг 2015 оноос хойш одоо хүртэл зохион байгуулж байна. Иргэдэд чирэгдэл буюу хурдан шуурхай үйлчилгээ авах боломжийг судалж үзээд New Mongolia эдсээр гандан бүртгэлээ хийлгэх боломжийг бүрдүүлж тухайн үйлчилгээг нэвтрүүлсэн байна. Өмнө нь иргэд сургалтанд хамрагдахын тулд иргэний үнэлгээний лавлгаа, орсон сургаал лавлгаа, шитгэлийн лавлгаануудаа хийлгэх, мөн эрүүл мэндийн агч маягтын дагуу хариу дүүргийнхаа нэгдсэн эмгэг үзүүлэх сургалтын төлбөрөөр бадан дооцсон бушаагаад тухайн бүрдүүлсэн материалуудаа аван сургалтад хамрагдах бүртгэлээ хийлгэхийн тулд сургалтын төвөөр ирэхэд 2-3 цаг зарцуулан төвчөрч сургалтад бүртгүүлээд явах бүтэн өдрийн ажил нь алдагддаг байсан. Одоо цахимаар бүртгэлээ хийлгэснээр иргэд ямар ч хүндрэл бэрхшээлгүй цаг хугацаа явуулсан зүйл байсан. Иргэд сургалтанд хамрагдахын тулд эхлээд эрүүл мэндийн агч маягийн дагуу хариу дүүргээр нэгдсэн эмгэг үзүүлсэн байх ёстой. New Mongolia веб хуудасаар ороод сургалтанд хамрагдах хүсэлтгээ тавихад сургалтын үйлчилгээ авах процесс гарч ирнэ. Тухайн иргэний гаргасан хүсэлтийг хүлээн авч хэмж үзээд цагаар төлбөр төлөх хэмжил явуулсны дараа иргэн хэмжлийн дагуу төлбөрийн түвшин сургалтанд хамрагдах эрх үүснэ. Галцгийн тухай хууль маань 2015 оны 8 сарын 7-ны өдөр батлагдсан гарсан байгаа. За энэ хуулиараа тухайн иргэн галцыг эзэмших, ашиглах, хадгалах, аюулгүй ажиллагаа хангах тийм боломж нь бүрдэж байгаа гэсэн үг. Энэ хуулиараа мэдээж иргэн 21 наснд ирсэн иргэний эрх зүйн бүрэн чадамжтай иргэн бол та галцыг эзэмших болно л гэж байгаа. Мэдээж галцыг эзэмших, ашиглахын тулд та манай цагдаа татварын зүйн зэргийн сургалтын нэгдсэн төв зохион байгуулж байгаа тухайн сургалтанд хамрагдаад галцгийн сургалтын гэрчлэгээ ав. За энэ сургалтын гэрчлэгээ авснараа та Монгол улсад хүлээн зөвшөөрөгдсөн галцгийг эзэмшиж болно, ашиглаж болно, хадгалж болно гэж байгаа юм. Хуулиараа бол галцыг эзэмшиж байгаа, ашиглаж байгаа иргэн та бол аюулгүй байдлаа хангах ёстой, хариуцлагатай иргэн байх ёстой. Мэдээж хариуцлагатай иргэн гэдэг нь эхний ээлжийн мэдээ сургалтандаа суугаад тэр галцыг эзэмшиж байгаа хүн чинь аюулгүй байдлаа хангаад ашиглахаас хуулаад хадгалахаас хуулаад зэрэгэний мэдлэгтэй, мэдээлэлтэй болж байгаа мөн тийм хариуцлагатай байж иж тухайн хажуудах иргэндээ бас тодорхой хэмжээний нөлөөлөл үзүүлнэ. За мөн ялгаагүй жил болгон галцгийн тоолохдоо хамрагдах татвараа төлөх те энэ зэрэгэний эрх зүйн харилцаанд оролцох учраас хариуцлагатай иргэн байгаарай гэдгийг иргэдтэй бас мэдээлж хэлдэг. Хоёр сая гал зэвсэг аюулгүйгээр ашиглах талаар сургалтандаа суучаа сая буудлах хийчихэд байж гин. Тэгээ сонирхолтой боловч маш хариуцлагатай зүйл байдаг гэдгийг миний хувьд бол ойлголоо. Яг иргэний үргээ биелүүлээд галт зэвсэгтэй хэрвээ бид нар зөв зохистой харьцаад зөв зохистой хадгалалт хийж сурах юм бол одоо аль аль талдаа маш хэрэгтэй гэж ойлголоо.